Тэгэхээр яг хоо ер нь бол энэ нэг айхтар хурдтай цаг үед чинь ингээд нэг тухалт суугаад 5-10 минут ч гэсэн ярилцах цаг боломж олдохгүй болцсон л үе байна л да. Галзуу болгон суусан юм шиг. Галзуу болгон суусан харин тийм. Зэр хүмүүс яриад байгаа шүү дээ. Харин. Тэгээд тэр дунд нь бүгдээрээ зогсос хийгээд эргэн тойрноо хараад нэг тийм ярилцах боломж биднэрт бага болцсон юм шиг санагдаад байгаа байхгүй. Би үн та хоёртай ингээд уулзсных хүн ер нь нэг хэдийн юмнаас л бүтдэг юм шиг надад санагдаад байгаа байхгүй. Ямар ном уншиж, хинтээ уулзаж, ямар кино үзэж, ямар мэдээллийг олж авч уншиж байгаагаас хүн өөрийгөө бүтээгээд байгаа юм шиг санагддаг. Хүн гэж бид нэр яриад байна. Хүүхдүүд өнөөдөр, хүүхэд залуучууд маань ямар болоод байна гэд энэ өнөөдөр мэдээллийн үе харахаар бид одоо юунаас бүтээд байна гэж асуул юу гэж хариулах. Яг их хэцүү асуулт. Яагаад гэвэл ширэнгөө ад байгаа юм шиг энэ олон шууган донд үндсэндээ төрчихсөн юм. 10 хүний 9 нь бол төрчихсөн. Тэд нарт бол алтан гадс гэдэг юм уу, зүгчийг заах гэдэг юм уу, үнэт зүйл гэж бид нар ярьдаг. Тэр зүйл нь одоо хэн хэлж өгөх юм, яах юм. Тийм учраас нөгөө боловсролын асуудал усч ирнэ. За хоёр дахь нь бол тэр хүн чинь өөрөө энэ замыг туулах одоо зүрх зориг тавьчээр хэрэгтэй. Тэгээд суур мэдлэг хэрэгтэй. Тийм учраас үндсэндээ үнэт зүйл шинжлэх ухааны суур мэдлэг хоёр л хүнийг төрөвлөхгүй байна шүү дээ. Жишээл физик сайн мэддэг хүн бол байгалийн хуулийг ойлгоно. Хэрэг варгийн хүн ирээд илб үзүүлэхэд их хурдхгүй. Аа, үнэт зүйл сайтай хүн бол одоо гялгарын болгоныг дагаж гүөхгүй. Тийм учраас энэ бүгдийг чинь нийлүүлээд ерөнхийдөө боловсралтай хүн буюу цаг үедээ амьдрах чадвартай хүн л гэж нэрлэж байгаа шүү дээ. Тэр яг энийг битээр одоо бас нэг нэлээд хэдэн сарын өмнө ярилцчихжээ. Тэгэл писа шок. Бид нэр писа шок болчлаа шүү гэл. Гэтсэн чинь тэр шок нь юунаас вэ гэсэн чинь хүүхдүүдийн маань уншиж ойлгох чадвар муу байгаа тал байгаа даа байхгүй. Нэлээд хол хоцорсон дэлхийн төв. Одоо яах вэ? За ер нь яг энэ сая нэг писагийн бид нар анх удаа боловсролын чанарын үнэлгээнд анхаарал одоо Монгол улс орлоо. Тэгээ бас үндсэндээ бол энэ чинь ганцхан Монгол хүүхдүүд орж ууш Монголын боловсролын систем нэг юм онцлогонд орчиж байгаа байхгүй юу? Одоо үндсэндээ эхогоор харуулчих чинь гэдэг юм уу? Ямраагаар харуулчих чинь л гэсэн үг шүү дээ. Тэгээ ингээ харахаар одоо энэ бусад улсуудын хүнээ бэлдэж байгаа, иргэнээ бэлдэж байгаа одоо энэ үндэсний хөтөлбөр гэж ярьж байгаа энэ хөтөлбөрүүд их өөр болсон юм байна. Манай энэ боловсролын одоо өнгөрсөн хугацаанд авчирсан энэ хөтөлбөрийн шинжилтүүд их ойрхон хугацаанд бид нар чи хөтөлбөрүүдэд шинжиллээ шүү дээ. Тэгээ энэ шинжилэлээр бол нөгөө яг жинхэнэ бусад улс орнуудын одоо тэр зөүлэн ур чадвар гэж сүл үед их яриад байгаа. Тэр сэтгэл зүрхний боловсрол гэж их ярьж штеп. Emotional intelligence гэж ярьж байгаа. Тэгээ тэр лугаа илүү их анхаардаг одоо болсон юм байна. Гэтэл харамсалтай нөгөө манай боловсролын өнөөдрийн явж байгаа өнгөрсөн хугацаанд ирсэн энэ хөтөлбөрийн суултад бол хүүхдийн дандаа академик мэдлэгээр нүдэд байдаг. Дэндүү их чэйжлүүлээд байдаг. Дэндүү их одоо уншуулад байдаг. Гэтэл нөгөө энэ бол дандаа доод эренбийн ур чадварыг бий болгодог юм байна л да. А гэтэл бусад улс орнуудын энэ иргэдэд бэлдэж байгаа ирээдүйн одоо хүүхдүүд билдэж байгаа нь бол одоо дээд эренбийн ур чадвар боيو асуудлыг одоо нөгөө critical thinking гэж ярьдаг тийм асуудал чинь одоо монголоор чинь critical thinking чинь одоо эргэцүүлэн бодох шүүмжлэл сэтгэлгээ тийм одоо эргэцүүлэн бодох шүүмжлэлт гэхэлэр нэг жоохон бид нар нөгөө шүүмжлэл гэдгийг шүүмжлэлийн шүүмжлэл гэж ойлгосон болохоор эргэцүүлэн дүгнэх тухай эргэцүүлэн дүгнэх тийм тэгээд нэг бүтэл сэтгэлгээ тийм асуудал гэсэн бүтэл сэтгэлгээр хандах гэх мэт дэнгэр энэ ур чадваруудыг бас олох чадахгүй байгаа нь одоо манай энэ хөтөлбөрийн сул тал байна л гэж харагдахгүй. Тэгэхээр тийм хөтөлбөртөө явж ирсэн учраас өнөөдөр магадгүй таны төрөний хүндэж тавьсан өнөөдөр энэ залуучуудын одоо зан чанар төрөх тийм өнөөдөр нийгэмд үүсцэн байгаа энэ асуудлууд бас тэндээс л улбатай юм бодвол гэж би бодоод байна шүү дээ тийм. Бид нэр би одоо та хоёртой хоёрлонтай тус тустай ярилцлага хийж явахдаа хүндэжсэн асуудлууд бол я харахгүй өнөөдрийн энэ бидний амьдралын хамгийн гол нэг хэсэг болчлоо шүү. Эрчим хүчтэй бараг адилхан баха. Интернет. Өнөөдөр интернетийг хасаад бодъё л доо. Амьдрал байхгүй болчихно үсттэй. Тэ. Тэгэхээр энд бол та нар бас гар бие оролцож явсан хүмүүс. Тэгхтээ өнөөдөр энэний сайн талыг бид нар мэдчихэйн. Бид нар энгүүгээр амьдарч чадахгүй болцоо. Зөв хэрэглээний тухай яриа. Ялангуяа өнөөдөр их чухал болоод тахшгүй.
Энэ бол яг хуу дөнгөж өчгтөр бас иймэрхүү яриа болсон. Хиймэл оюун яах вэ? Энэ олон хүний ажлын байрыг булааж авах нь гэдэг. Тэгээд тэнд дээр ганц л асуу хариулт өгдөө. Хиймэл оюун нэг хэрвээ та зэвсэг болгож чадвал та үлдэнэ. А хэрвээ та хиймэл оюуныг сурахгүй бол өөрөө халагдана. Өөрөөр хэл хиймэл оюун бол яг энэ загийг тогтоож байгаа юм. Та ашиглавал үлдэнэ, ашиглахгүй бол халагдана. Яг түүнтэй адилхан интернет энэ мэдээлэл бол үндсэндээ хүнд маш их боломж олгож байгаа. Гэхдээ энэ бол нөгөө хүчтэй урсж байгаа гол мөрөнтэй адилхан. Хэрвээ та завай зөв тавиад, далбаагаа зөв тавиад, салхиа зөв тааруулбал та дэлхийн хаанч хүрч чадна. А хэрвээ та завгүй, аль сууд удирдах чадахгүй, далбаагаа буруу тавьдаг ч юм уу, тийм бол энэ хөлгүүд усанд хашаач туугдаад живээд үхэж магад. А гэхдээ нэг л зүйлийг хэлэх гэсэн юм. Юу гэвэл энэ бүх болж байгаа явдал бол бид төр хүссэн ч болно, хүсээгүй ч болно. Одооны цаг үед ганцхан шийдэл бий. Энэс зугатаагаад хашаач явахгүй. Өөрөөр хэл зугатаад шийдэх боломжгүй. А ганцхан бас нэг сэлэм эргүүлээд дийлдэхгүй. Энийг ялахын тулд дахиад нэг мэдлэг чадвар технологи хэрэгтэй. Тийм учраас орчин үед бол яг нэг ан амьтын ширэнгөө айд амьд үлддэг шиг ерөнхийдөө хүний ертөнцийн ширэнгөө айн зарчим гэхдээ гэрэлтэй талаар нь биелж байгаа юм. Мэдлэг чадвартай, технологитой, зүтгэлттэй амьд үлддэг. А тийм юм байхгүй нь хэвээрээ үлддэг л орчин шүү дээ. Тийм учраас интернет бол үндсэндээ хүнийг дараагийн түвшинд гарахыг шаардж байгаа юм. Тэгээд хүн өөрөө чадахгүй гэдгээс хамаарат хэлдэг муу талд нь гарах уу, сайн талд нь гарах уу гэдгээ л өөрөө сонгож байгаа. Тэгэхээр энэ чинь одоо тэгэл ёстой дахиад боловсралтай толгохоос өөр аргагүй. Юм л бол боловсрал тэгэл энэ үндэ гардаг нэг юм л болчиход байна л да. Ер нь яг энэ за Монгол бол интернетийг оруулж ирсэн одоо интернетийн эцэг нь бол Datacom-ийн хот гэдэг бол Монголын ард хүмүүс мэднэ. А энэ хүний оруулж ирсэн интернетийг нийтийн хэрэглээ болгохт бол одоо бас миний хувь нэмэр бол байсан бол үгч бодож байгаа. Ягаад гэвэл тэр үед чинь одоо бидний сансраас энэ интернетийг авах чинь 1 мегабайт нь бараг $3,500 авч ирсэн шүү дээ тийм. Харин гайгүй арай бас хэмдэрч байлтай. Тэгээд одоо энэ юуны төмөр замын дагуу байсан энэ шилэн кабелийг одоо энэ хойд талд нь Орос Телеком гэж компанитай, Орос талд нь холболт хийгээд урд талд нь China Unicom гэж компанитай одоо холболт хийгээч бид нар чинь шилэн кабелээр одоо интернет авдаг бас учраас бол интернетийн хурд бол бараг үндсэндээ 30-40 дахин болсон байхгүй. А тэгээд нийтийн хэрэглээ болсон нь одоо ийм учиртай түүхтэй юм байгаа юм. Тэгээд одоо бол энэ интернетийг тийм ээ энэ технологиг бид нар одоо яаж давуу тал болох вэ? Яаж хоцрогдлоо? Би бол одоо улс орон бид нар одоо бусад улсуудтай харьцуулахад бол харьцангуй хоцрогдлолтой, хөгжлийн хоцрогдлолт орсон тийм ээ. Тэгээд энийг нөхөх арга бол технологи, интернет гэж би харж байна. Тийм учраас энэ эргэл дахиад нөгөө энэ цахим шилжилт гэдэг бол маш том боломж. А цахим шилжилтийг бид нар энэ бүх хүүхэд өнөөдөр хаан сурж байна, хаан амьдарч байна, хүүхдүүдийн эцэг ямар орлоготой байхаас үл шалтгаалж хот төдөөгийн сургуулийн ялгаа, төрийн сургууль, хувийн сургуулийн ялгааг арилгах сорын ганц шийдэл бол би энэ цахим шилжилт буюу интернетийн том боломж урдл гэж харж байгаа хгүй. Бид хэдийн хувьд бол одоо ингээд бид гурвын хувьд бол зарим нэг зүйлээрээ нийтлэг юмтай, жишээлбэл энэ хамгаалалтын сайд бүтээр бол одоо Санкт Петербургийн улсын их сургуулийг сэтгүүлчийн факультетийн төгссөн байх юм. А бид хоёр болохоор ингээд энэ улс төр нийгмийн юм дотор их ойрлцоо олон удаа ярилцаад янз бүрийн юм дээр тараал ингээл явцсан байх юм. Телевизийн салбарт ингээл явцсан байх юм. Тэгээ одоо ингээд харахаар бид нарыг зарим нэг залуучууд харахаар нэг тийм дурсамж ярддаг. Тийм үеийнхэн шиг харагдаж байна. Тусаадгүй. Тэгээд нэг л их дурсамж ярьсан хүмүүс үлдчих байчих үдэ гэж бодож юм л да. Тэгэхээр миний одоо энэ сонгуулийн өмнөх өдрүүдэд хэлж байгаа юм бол ерөөс заавал сонгуулаа үг. Бод. Ганцхан энэ өдрөл бод. Хэн бөхөө маргааш амьдрал хэнтэй холбоотой гэдгээ бод гэдэг л юм ийг би хаваарын бүхэндээ яриад явж байна л да. Нэг л сонгуулийн өмнөх нь бид нар уулзч байгаа юм чинь. Яг юу хэлмээр юм бэ? Яамар юм? Бид нар юугаар дараагийн өдрүүдийнхээ амьдралыг сонгох гэж байгаа хэвч юуг анхаарах хэрэгтэй гэдэг тэр та нар бодлоо нэг хуваалцаач. Гэхдээ яг хоёр нь дэлхийн ертөнцийн үдээр харъя л та. Тэгвэл Монголд хэн дарга болж байна? Хэн нэрх мэдл авч байна? Хэнт ч хамаагүй. А ганцхан монголчууд нийлээд дэлхийд дээр юм гаргаж чадж гэнүү хийж чадж гэнүү.
одоо бос тулс орнодод өгч чадчихна, авч чадчихна гэдэг л хүн харна. Түүнээс тэ дорч юм уу донд нь энх бат нь ямар ч хамаагүй байхгүй. Тэгэхээр өнөөдрийн сонгуул бол нэг талаас Монголын одоо хүмүүсийн хоорондын харьцаа боловч нөгөө талаас бид нар дараагийн төвшөнд багийн тоглолт хийж чадах юм уу? Тэр тоглолтыг хийж чадах хүмүүсээ гаргаж байгаа юм уу? Тийм л асуулт. Тэгэхдээ бол бид нар буруу замаар явж байгаа. Альсгүй живж байгаа ус онгоцсон до том дарга тавьснаар юу ч шийдэхгүй. Бид нар буруу замаас гарах хэрэгтэй. Живж байгаа ус онгоц хэрвээ байвал түүнийг засах хэрэгтэй. Тийм учраас дахиад хэлэхэд бол бид нар энэ сонгуулийн хинэрхэл бол энэ бол байдаг зүйл, нормал нь. Гэлээхтэй төрөний нэг эргцүүлэн бодох гэдэг нь шүү дээ. Ямар ч гэсэн эргцүүлэн бодох хэрэгтэй. А хэнийг сонгохоо тэр өөрөө шийдэв. Гэхдээ өмнө нь ганц л шаардлага. Бид нар бол үнэхээр чадваргүй хүнийг сонгочоод дараа нь чадвар нэгтдэг. Анхнаасаа бэлэг тарааж байгаа, мөнгө тарааж байгаа хүнийг сонгочоод дараа нь шударга байдлыг нэгтдэг. Өөрөөр хэлбэл намар бид нар төмс тарчаад хавар, шээ хавар төмс тарчаад намар алим хүлээдэг байхгүй. Тэгэхээр энэ нөгөө үлийн үр гэж монголчууд ярьдаг. Альсгүй одоо сонголтоос бүх юм хамаардаг. Тэгэхээр үнэхээр та намар алим мэдхээр бол хавар алимаал тарих хэрэгтэй. Тийм учраас би юу сонголт зориулж ганц л зүйл хэлж байгаа. Эцсийн өнөөдөр Монголд профессионалууд л хэрэгтэй. Аль нам байх нь дэлхийд ерөөсө хамаагүй. Ганцхан дэлхийн нүдээр Монголыг харуул. Монголчуудаас профессионалууд төрж байгаа юм уу? Чадвартай хүмүүс төрж байгаа юм уу? Тэр чухал. Тийм учраас чадвартай профессионал ажиллаа хийж чаддаг хүмүүсийг л сонгоосай гэж үсэж байна. Аа, тэр намын асуудал бол чухал. Нэг гэлээхтэй одоо бид нар дотоодынхаа асуудлаас арай жоохон тэлээд ер нь хэдүүлээ 21 дугаар зуунд дэлхийд амьд үлдэх юм уу гэдгээ ярих цаг болчиход байгаа байхгүй. Энэ хятадууд агуу яваад ер нь бид нар хөлт нүргэдэх юм уу? Оросын энэ үмэнд хөлт нүргэдэх юм уу? Гурван саяулаа ер нь үлдэх юм уу? Эсвэл хоолтой үлдэх юм уу? Хоолгүй үлдэх юм уу? Тийм учраас чадвартай хүмүүсээ сонгоосой. Аа тэгээд мэдээж эргэцүүлж сайн бодоосой л гэж үзэж байна. Тэг. Яг хоцорын одоо энэ сонгуул гэдэг чинь өөрөө нэг тийм аль нэг намыг сонгоод аль нэг хүнийг сонгоод эсвэл хоёр намын хэрүүлийг хараад эсвэл өрсөлдөж байгаа хүмүүсийн одоо хэрүүлийг ингээд хараад одоо сонголт хийгээд байгаа асуудал биш. Уг нь бол яг л энэ чинь хувь зайныхаа сонголтыг тэр хүн өөрөө хийж байгаа юм шиг таа, тийм ээ? Одоо би яг ямар нийгэмд амьдрах гэдэг юм. Энэ нийгэм би яг юу бүтээх юм? Ямар боломж надад ирэх юм гэдэг энэний төлөө л өөрсдөө гом өөрөө өөрсдийнхээ хувь зайныхаа төлөө дугуйлж байгаа л гэж би боддог байхгүй. Энэсш одоо ингээд нэг хүний төлөө дөрөв их хотгой хэллээ шүү дээ. Одоо ясвартхуун төв хүнийг сонгочоод дараа нь ясвартхуун нэхээд шудраг ус хүнийг сонгочоод дараа нь шудраг бол гэж нэхээд байх ерөөс энэ бол утгахгүй тэнийг асуудал шүү дээ, тийм ээ. Тийм учраас бол энэ нэг их сайн бодох ёстой л гэж би ойлгож байна. Тэр чинь өнөөдөр монголчуудын хувьд бол энэ аж үйлдвэрийн 4-р хувьсгал. За тэгээ одоо энэ дэлхийн нийтийн маш их том ойлгомжгүй нөхцөл байдлууд хоёр гүрний дунд манайх шиг ингээд цөөхлөө байгаа ус үндэсний хувьд бол бид нар тийм яаж төсжүүлдэх үү? Яаж устдаас өрсөлдөх чадвартай байх уу гэдэг энэ сонголтыг хийх, энэ бодлогыг гаргаж байгаа устрын нам, энэ бодлогыг дэмжиж байгаа устрчдыг л дэмжих сонгох хөстөл гэж би ойлгодог шүү дээ. Тэрнээс нь тулгад тойрсон тийм ээ, хэрүүл ээж тулгад тойрсон яриа ярьж ингээд энэ жалгын сэтгэлгээгээр бол би амьдэрч болохгүй байна л гэж л харж байгаа. Ер нь бол ингээд үе үе жоохон зогсож хоорондоо ярилцмаар л юм байна. Би үзэгчдэгч гэсэн бас нэг зөвхөн чи тэрэг дэмжиж тахтай яадын гэдэг биш. Яагаад гэдэг асуултанд хариулж ирэлт хийгээсэй л гэж бодчих. За бүгдээ маань сонгол мэрэгэн байгээ. За. Зихурдын сонгуулийн 4-р тойрог Монгол ардын намаас нэр дэвшигч Лувсан Цэрэнгийн энх хамаг байна.